Азийн сангийн санхүүжилтээр төрийн байгууллагын төсөв санхүүгийн ил тод байдлыг нэмэгдүүлэх, иргэдийн мэдээлэл авах эрхийг хангах зорилгоор Либерал Эмэгтэйчүүдийн Оюуны Сангаас Баян Үлгий, Баян Хонгор, Булган, Дархан, Дорнод, Багнуур, Говьсөнгөр, Хөвсгөл, Дорн говь, Өвөр хангай, Говьалтай, Сүхбаатар аймагуудад Авилгагүй нийгмийн төлөөх иргэдийн оролцоо 3 төслийг хэрэгжүүлж байна. Дээрх төслийн хүрээнд Либерал Эмэгтэйчүүдийн Оюуны Сангийн Дорнод аймаг дахь салбар зөвлөлийн төслийн багаас доорх ажлуудад мониторинг хийж гүйцэтгэлээ. Үүнд харилцан суманд орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар 2018 онд гүйцэтгсэн аймгийн төвд хүүхдийн тоглоомын болон хэрэгжүүлэлтийн талбай 1, 2, 3, 6, 7 дугаар багуудад байгуулах ажил, харилцан суманд 2018 онд хийгдсэн гэр хорооллын гудамжны гэрэлтүүлэхийн ажил, орон нутгийн хөгжлийн сангийн журмын хэрэгжилт, 2019 онд харилцан суманд гүйцэтгсэн нийтийн эзэмшлийн гудамж талбайд явган хүний зам тавих ажил зэрэг болно. Мониторингийн үр дүн танилцуулах уулзалт хэлэлцүүлгийн ажиллагааг 2019 оны 10 дугаар сарын 21-ний өдөр харилцан сумын иргэний танхимд зохион байгууллаа. Уулзалт хэлэлцүүлэгт төр, иргэний нийгмийн байгууллага, иргэдийн төлөөлөл болох 38 хүн оролцлоо. Уулзалтаа хэлэлцүүлэг зохион байгуулахад харилцан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал болон Дорнод аймгийн иргэний нийгмийн байгууллагуудын зөвлөлтэй хамтран ажиллалаа. Хэлэлцүүлэгт мониторингийн ажлын гүйцэтгэл болон тендерээр хийсэн ажлуудын ашиглалт хамгаалалтын талаар Либерал Эмэгтэйчүүдийн Оюуны Сангийн Дорнод аймгийн салбар зөвлөлийн удирдах зөвлөлийн гишүүн Оюун ханд оюун дэлгэр нар танилцуулга хийлээ. За түрүүний хэлсэн юм авсан зураг бол одоо тохирохгүй байна гэж ингэж хэлж байгаа. Тэгэхээр тэн дээр бол тайлбар өгөх байх гэж бодож байна. За ажлын гүйцэтгэгчийн хэлсэн хэмжээнүүд яаж гэнэ үү? Зөрж байна. За иргэдэд бол зөрүүтэй мэдээллүүдийг өгч байна. За ямар одоо яг тендерт шалгарсан одоо хугацаануудаа бол баримтлаагүй байна гэсэн иймэрхүү мэдээллүүдийг бол бид нар одоо энэ хугацаанд авлаа. Төсөвд мөнгө нь байхгүй. Гэхдээ төсөвд мөнгө нь байхгүй юм ийм олон тоглоом юугаар хийгээд тавиад байгаа юм бэ? Болиё л доо. Тэрийг угаасаа тэр чинь ямар эвдэрнэ штэ. Шүр болтон ямар унна штэ. Илэгдэн, хорогдон, юмас хэлбэн стандартын дагуу тавихгүй, чанаргүй юм тавих юм бол бити ийм тоглоом тавья. Энд чинь хог болоод байна. Уулзалтаа хэлэлцүүлэгт оролцогчдын зүгээс мониторингийн ажилтай холбогдуулан санал хүсэлт гаргасан. Үүнд бид энэ жил нэг ч тоглоом тавиагүй хэрлэн. Ер нь бол чанартай тоглоом ирэхгүй юм байна. Насны ангиллал, за тэр эрэг боолт одоо хийж байгаа тэр төсөв мөнгөндөө тааруулаад тэр хорооллын дунд одоо ил сайргаар яадаг энд юундэ гэл ингээл янз бүрийн төлөвлөлүүдийг бид нар ухаанд дүгнж үзээд энэ тоглоом ер нь бол дэмий юм байна өө. Тавиул тавьсан шиг ихээхэн хэмжээний хөрөнгө мөнгө тавьжаад стандартын шаардлага хангасан сүүлийн одоо тоглоом гэл нэг гулгуур одоо дүүжин даа чи юу гэдгийг нэг тийм л тоглоом гэвэл тийм л юм яадаг. Тэгээд тэр чинь бага насны хүүхд тоглох ёстой. Жохон дунд насных ч гэдэг юм уу жохон ахлагангийн хүүхдүүд ирээд хүүхдлийн босрын тоглоод нөгөөхөө эвтчихдэг эрг болтны ячдаг. Ийм зүйл байдаг учраас бид бол ийм шүүмжлэг хүлээж аваад энэ жил тоглоом тавиагүй. Энэ жилч бараг тавихгүй шахуу. Тавьбал бид нар одоо үнэхээр стандартын шаардлага хангасан хөрөнгө мөнгөний нэлээд өндрөөр тавиад одоо энэ тэр ямар материал байдгийг ямар одоо дэвсгэртэй байдгийг ийм шаардлагыг тавинаа гэж ингэж бид одоо бодож байгаа. Ийм байгаа. Тоглоомын хувьд бол үнэ. Энэ дээр иргэний нийгэм байгуулалт хата манай орлын ажил хамтлагт ажиллая. Та нарын саналыг авъя. Иргэдийн төлөөлөгчтэй орлын дэргүүлэгчтэй хурлаар хэлцүүлье. Ямар санаа ажиллагаар сайшаах вэ гэдэг дээр тэр хамтран ажиллахад бэлэн байна. Явцын дунд иргэдийнхээ очуулаад манай банк дээр ямар бүтээн байгуулалт хийж байгаа. За энд хүүхдийн тоглоомод байж байгаа. Энд цэцэрлэгийн барилга хийж байгаа. Энд сургуулийн өргөтгөл хийж байгаа. За та нар одоо очиж хар ямар байдалтай явж байна. Очиж хараад иргэдийн сэтгэлийн санамжаа хангажих нь авч. Дараа нь улсын комисс хүлээгээд авахдаа зэрэг иргэдээс нь саналыг авч. За ямар бүтээн байгуулалт хийж өргөсөн. Тэгээд иргэдийн төлөлд нь иргэдийн нийтийн оролдоор юм танилцуулах хэрэгтэй шүү дээ. За ийм энэ барьсан юмд явцад нь ийм байсан иргэдийн гэж ингэж үнэлгээ өгсөн. За ажилтнанд орсон. За ийм үнэлгээтэй хүлээж авсан улсын комиссны ийм үнэлгээтэй авсан иргэд ийм сэтгэл ам. За одоо энийг цаашдаа хадгалах хамгаалах нь иргэн бидний үүрэг. Энд бидний мөнгөөр босч байгаа юм гэдгийг ингэж ойлгуулах талаас нь бас анхаарах хэрэгтэй байна. Аль талаасаа. Мөн тэр стандарт гэхээс гадна аюулгүй байдлыг бид яаж хандах юм бэ? Тендер дээр энийг харах. Ялангуяа тэр
хүүхдийн орчин дахь тендерийг шалгаруулахдаа хамгийн бага доод үнийн саналаас илүүтэй тийм ээ аюулгүй байдал чанар гэдэг хоёр үзүүлэлтийг нэгдүгээр тавихгүй бол зүгээр хүүхдээр ашиг олдог юм л болох гэж байна. Аль нэг намынхаа юм аль нэг танил талдаа тендер өгдөгөө болчих. Тийм ээ? Энэ тендер шудраг ил тод зарлаа. Тендерийн үн дээр нэг хэдхэн хоног тавиад авчиж байна. Би 20 жил компаниуд зөвлөгөө өгж байгаа. Энэ тендер яаж юм мэднэ? Хэдхэн хоног тавиад авчдгийг заримдаа бол. Өөрөө авах гэдэг тендер бол энэ аюу амархан шүү дээ. Зарлаа 3 хонуулаа авчдаг. Одоо энэ дээр жидүү хүртэл жидүүгийн зээлийг хүртэл сумын самбар дээр тавиад яг хүн мэдэхгүй шүү дээ. Захин дээр тавихгүйгээр зээл өгч байгаа хүн мэдэхгүй байхгүй. Тэгэхээр энэ мэдээлэл захин болгоно ий засаглал руу шилжиж гэдэг чинь хаяа нэг жилийн дараа юм одоо энэ тайлангаа тавих асуудал биш байхгүй. Ажил хийгдлээ тавилаа. Энэ дараалалаар манай тамгийн газрын чадвартай өнө чадваргүй өнө гэдэг дээр дарга нь өөрөө үнэлгээд үнэлтэ өгчөө тийм ээ. Одоо эднийг оролцуулъя. Хамтдаа хий гэдэг нэг юм бас санал байна. Харин манай аймгийнхаа төсөвдөр суулгаж байгаа дээвэр нь засч өгöd байгаа шүү. Тэгэхээр тэн дээр хин хяналт тавихтай. Тэр 5 давхрын оршин суугч өөрөө очиод бас зогсож байгаа шүү. Ийм учраас энэ нийгмийн ийм эдэнхүүдийн одоо маш их өрнүүлэх ийм ажил хийж өгөөч гэж. Хамгийн гол нь бид нар энэ төрийн байгууллага, энэ иргэний нийгэм байгууллага хэнд нь ямар боломжгүй нөөц боломж байна. Энийгээ бид бас хамтдаа уйдуулах хэрэгтэй байна. Ганцхан төсөв мөнгө гэдэгтэй гол нь биш тийм ээ. Сэтгэлээрээ хийх, боломжоор хийх, санаачлаараа хийх олон ажлууд байгаа. Тэрийг бас бид өөрсдөө харах хэрэгтэй. За тэгээд иргэдийн хандлага өөрчлөх гэдэг бол одоо хүн болгон яаж энэ үнэн энэ дээр одоо цаашдаа тийм ээ бас ямар зүйлээр яг яаж л одоо тэр хүүхдийн тоглоомын талбай хүлээлгэж өглөөгөөд нэг 2 3 хүн очиод одоо авах өгөхтэй биш. Тэнд оршин суугаа хүүхдүүдийн хүртэл оролцуулаад янз янзын аргыг л хэрэглэх хэрэгтэй баг. Энэ бол та бүхний тоглоом та нар одоо энийг хэрэгтэй гэдэг эхнээс нь хүүхдүүд ойлгуулаад тийм ээ ингээд хүлээлгэж өгдөг ч байдаг юм уу. Түрүүдөр ингээдээ бас дараа ярьж ирсэн тэр 5 давхрын тий айл өрх үнэн шүү дээ. Ер нь бол тэр хэн хэрэглэж хэн ашиглах гээд байгаа тэр хүмүүст нь хариуцлага тэр хяналтыг өгөх хэрэгтэй. Тэрнээс иргэний нийгэм байгууллагын нэг хэдэн хүн хурлын нэг хэдэн төлөөч юм гараад хөндлөгийн хяналт тавина гэдээ явахаасаа илүү тэр иргэд тэрийг ашиг чимэг хүртэж байгаа хүмүүс өөрснөө энэ хяналт үнэлгээг хийдэг, хяналтаа тавьдаг, хариуцлага удалгүй байвал хаана энэ ажил цаашдаа сайжрах байхаа. Одоо өмнөх онд ердийн углаар төсвөл батлагдаад тендергүй хэмжээний сайтанд юугаа тавьшаа төлөвлөгөөгөө тэрний дагуу төлөвлөгөө тавьсан одоо ажил эхэлсэн энэ хугацаа жоохон ороод ирсэн байгаа. Энэ маань бол юунаас шалтгаалж байгаа вэ? Тендер зарлах, шалгаруулах, тэрээ бол эрх олгох энэ хугацаанууд жоохон сонгогдсноос болж яг төлөвлөгөөнөөс төлөвлөгөөнд хугацаанд амжаагүй юу яаж гэрээ хийгдсэн байгаа. Энэ маань бол мөн дуус хугацааг мөн хойш тавьсан байгаа. Энэ маань бол орон нутгийн хөдөлгөөний сан маань манай сум оны эхэнд бөөн ирчихдэггүй 12 сартаа хуваагдаж тусдаа ирдэг учраас бүх ажлуудаа 4-5 сар дуусгаад яаж ч юм бол компаниуч бүгд мөнгөөр гэсэн. Тийм учраас зарим ажлуудыг 10 сар дуусгаад, зарим нь 11 сар, 9 сар дуусгаад ингэж хуурилж ингэж олгосон байгаа. Энх хотхон даргаад өгөөд тэгээ энх хотхон даргыг одоо тэр нөгөө хяналт тавих инженертэй бүгдтэй дуудаад би дээвэр рүү гарч шалгаад одоо бид нар Facebook чат групп нээгээд одоо тэрэндээ бүх тэр одоо 5 давхрынхаа иргэдийг оруулаад за тэгээд иргэд маань өдөр болгон гарч хардаг. Одоо тэгээд тэр ажил нь тэр гүйцэтгэгч компани өдөр болгон хийж байгаа ажлаа бичлэгээр болон бичгээр оруулдаг. Энэ бол маш үр дүнтэй юм байна. Ер нь цаашид хийгдэж байгаа ажлыг хийгээд дууссан хойно нь биш хийгдэж байх явцад нь за энэ ийм тавиад ээ шүү, ийм тоглоом тавьчлаа, энэ тоглоом болохгүй шүү, энэ ингээд ээ шүү, энэ материал нь ийм байх шүү гэсэн ийм хяналтууд, ийм шүүмжлэлүүдийг хийж явах явцад нь өгөөдөөвэл тухайн хийж гүйцэтгэж байгаа компанидаа ч гэсэн тэгээд дараа нь ашиглаж байгаа бид нарт ч гэсэндээ илүү төхөмтэй юм байна гэдгийг би бас мэдсэн. Тийм учраас одоо ер нь хийгдэж байгаа баг дээр хийгдэж байгаа ажлуудыг ер нь явцсан дунд нь шалгалт хийж, явцсан дунд нь шүүмжлэл юугаа хэлж, явцсан дунд нь материал юмыг солиулбал илүү их үр дүнтэй юм байна гэсэн ийм бодол төрсөн. За тэгээд зөндөө бүтээн байгуулалтын ажлууд хийгддэг. Гэвч одоо эргээд эвдрэл гэмтлүүл дэндүү их хүүхдүүд маань дэндүү ухамсаргүй. Тэгэхээр одоо иргэний нийгмийн байгууллагуудаа би ямар хүсэл тавих гэж байна гэхээр хүүхдүүдтэй хандсан тийм нэг урайлаг тийм ээ одоо зурагт хуудасч байдаг юм уу? Эсвэл шторк зурагт хуудас тийм юмнуудыг одоо сургуулиудын үүдэн дээр, анги танхимын үүдэн дээр ч юм уу тийм юмыг одоо бүр байрлуулах цаг болжээ. Аав ээжийг чинь татвар төлдөг мөнгөөр хийгдсэн бүтээн байгуулалтыг та нар битгий эвдэц сүйтгэеч гэсэн ийм урайлгыг одоо тавьмаар байна. Эсвэл хүүхдүүдийг нь өөрсдөнд нь урайлуулмаар байна. Ийм нөлөөллийн ажлыг хийхгүй бол бид нар 1000 бүтээн байгуулалт хийгээд өөр ашигт хүрэхгүй байна. Энэ гоё бүтээн байгуулалт хийгээд одоо бид нар энэ хүлээж авч байгаа орчноо өөрчлөхгүйгээр ягарч бүтэхгүй.
одоо бид нэр сая би гэрэлтэй голонжор нэг өдөр тэр юуны одоо ойлын модны дундуур тавьсан юун дээгүүр замаар явсан чинь тэр сандлын модыг ингээд хурдтад аваа хайцсан байгаа байхгүй. Гэх мэтчил ингээд ерөөсө хийсэн юмыг байлгахгүй бол тэр нөгөө эрг шураг байхгүй болж ингээд тэр зарим нэг нь бол чанаргуугаасаа биш. Ерөөсө хүмүүс сандаж байгаа байхгүй. Одоо энэ сайхан автобусны буудлууд яв бүгд байхгүй боллоо. Гэх мэтчил ингээд хүмүүсийнхээ толгороо юм хийхгүй за энэ арх ууж байгаа улсуудтайгаа эднэртэйгээ л ажиллахгүй бид нэр гिचнээ сайхан юм хийгээд одоо маш их юм хийж гин маш их хөрөнгө гарч гин тэгээ энийг одоо ингэж устгаж байгаа учраас үндэсний гэдэг нь би юу гэж байгаа вэ? Сургууль цэцэрлэг албан газраар одоо соён гэрэл ажлыг өргөн хэмжээтэй зохион байгуулах хэрэгтэй байна. Энэ нь одоо ямар нэг эд материалыг бол заавалчгүй араас нь урсгал зардлыг тавьж өгөх хэрэгтэй. Сая тоглоомын талбай чанартай байлаа гэсэн хэдий ч гэсэн Toyota машин ч гэсэн засвар хийгээл явдаг шүү дээ. Тэрнтэй адилхан энэ тоглоомын талбайнуудыг бол араас нь заавал засвар үүсгэх хэрэгтэй. Гудамжны гэрэлтүүлэг яг өнөөдрийн байдлаар жилдээ 40 орчим гэрэлтүүлэг дайрагддаг. Хэрвээ энийг бид нэр засаж янзлахгүй бол гудмаар дүүрэн хүний шүдэн унтсан юм шиг хоосон ингээд гэрлийн шонгод байх байсан. Бүгдийг ингээд дор насаагаад ингээд янзлаад яваад байгаа тулдаад үдий зэрэгтэй яваад байгаа. Тоглоомын талбайнууд дээр нэг хоёр хүний орондоо тавиад нэг урсгал засвар шарг марг тэр боолтыг авч өгөөд ах юм бол энэ хэмжээнд бос байхгүй. Тухайд бол даргын үед бид нар 10 хэдэн 8 оноос хойш энэ ярьсаар л байгаа сэдвэлтэй. Өнөөдөр ч гэсэн бас яваад яриад л байна. Тэгээ тухайд би бас хэлж илсэн. Тэр хүн дөрөвний тоглоом хийгдлээ. Энэний араас заавал урсгал зардал хэрэгтэй. Ядаж тоглоомоо будаж мөнгө нь гандаад байна. Шарг маргийн тослох хэрэгтэй байна. Болт молтын ганц нэг унсныг нь сэргээчих хэрэгтэй байна. Энэ одоо энэ ч гэсэн баахан муулуулаад байгаа тоглоомод арчлаад өгвөл бүгд босоод ирнэ. Боломжгүй үед бол биш. Бүр ингээд хог болцсон юм биш. Тэгээ жоохон арчлалтууд хэрэгтэй. Тэгээд арчлах жоохон зардал марлын тавьж өгөхгүй бол болохгүй байна. Одоо энэ ногоон байгууламжийн хашаа хайснууд байна. Босол нэг хийгээл хайцдаг тэгээд мөнхийн юм шиг боддог. Араас нь байнгын арчилт хамгаалалт будаг мудгаар сэргээж явахгүй бол болдог. За энэ явган зам гэдэг дөнгөж сая яригдж байна. Одоо энэ дүүгээр явган машин давхиад эхэлнэ. Тэгэл юуг бол мөнгө гундаа шороо тоосон дарагдаал ядчил очоод нэг хүддээд шороог нь ягаад дээгүүр нэг явахгүй болгоод бас нэг араас нь хөөсөлтөг хүн байх хэрэг. Тэгээ энэ явган зам бол чоолсон хөгжил дээр очисон байгаа. Мөн замын тэмдэглэгээнүүд байдаг. Хуучин одоо энэ зам дагуу явган хүний гарц тим ийм зам гэдэг бүгдийн дайраад унгаач. Ердөө л дөнгөж хийгээл маргаашнаас нь дайраад эхэлдэг. Тэгээд тухайд бид нар бас нэг тоолж явах 400 орчим тэмдэглэгээ байсан. Тэгээ одоо буцаа тэр нь буугаад нэг 200 хүрч байгаа мүү. Тэгэхээр яалтчгүй энэ дээр арчилт хамгаалтын компани хэрэгтэй. Либерал Эмэгтэйчүүдийн Оюуны Сангийн Дорнод аймагдах салбар зөвлөлийн төслийн багаас мониторингийн ажлын хүрээнд иргэдээс авсан сэтгэл ханамжийн судалгаа, санал асуулга, төрийн болон хувийн хэвшлийн байгууллага иргэдтэй хийсэн ганцаарчилсан ярилцлага, ажлын хэсгийн гишүүдийн хамтарсан зөвлөлдөх уулзалт, төрийн болон хувийн хэвшил иргэдийн дунд зохион байгуулсан уулзалт хэлэлцүүлэг зэрэг ажлуудын дүгнэлтэнд тулгуурлан доорх зөвлөмжийг гаргаж байна. Үүнд Хэрлэн сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралд төсвийн болон орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хууль болон хууль хэрэгжүүлэгтэй холбогдсон гарсан бусад эрх зүйн актуудыг бүрэн хэрэгжүүлж ажиллах. Түүний биелэлтэнд байнгын мониторинг хийж гарсан зөрчил дутагдал бүрийг холбогдох хүмүүст мэдэгдэж байх нөхцөл бололцоог бүрдүүлж биелэлтийг хангуулж ажиллах. Нийгмийн игэх хариуцлагын болон олон нийтийн оролцоод хяналт шинжилгээ, үнэлгээний аргуудаас суралцах, орон нутгийн иргэд иргэний нийгмийн байгууллагуудтай хамтран ажиллах. Иргэд иргэний нийгмийн байгууллагуудын оролцоотой төрийн болон орон нутгийн төсвийн хөрөнгөөр хэрэгжих, хөтөлбөр төсөл арга хэмжээний хэрэгжилтэнд хөндлөнгийн хяналт үнэлгээ хийх зорилгоор Хэрлэн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэд байгуулагдсан хяналт үнэлгээний олон нийтийн зөвлөлийн бүтц бүрэлдэхүүнийг шинжлэх, үйл ажиллагаа явуулах боломж нөхцлөөр хангах. Төсвийн болон орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хэрэгжсэн төсөл хөтөлбөр арга хэмжээний хэрэгжилтэнд хийсэн хөндлөнгийн хяналт үнэлгээний ажлын талаар мэдээллийн сан байгуулах. Төслийн үр шимийг хүртэгчид иргэдээс сэтгэл ханамжийн судалгааг жил бүр авч үр дүнг тооцдог байх. Тендерийн ажлын гүйцэтгэлд хийсэн хөндлөнгийн хяналт үнэлгээний дүгнэлт зөвлөмжийг хэрэгжүүлэх талаар санаачлагтай ажиллах. Орон нутгийн хөгжлийн сангийн журмын 9-7 аймаг сумын захиргааны байгууллага болон иргэд иргэний нийгмийн байгууллагын төлөөллийг оролцуулан орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагаанд хийсэн хяналт шалгалт, аудит, хяналт шинжилгээ, үнэлгээний тайлан, дүгнэлт зөвлөмж, акт, албан шаардлагыг тухайн шатны иргэдийн төлөөлөгчдийн хурлаар жил бүр хэлэлцүүлнэ гэсэн заалтын хэрэгжилтийг хангаж ажиллах. Харин Хэрлэн сумын засаг даргын тамгын газарт
Тендерээр хийгдсэн ажлуудыг ашиглалтанд орсон даруй тодорхой байгууллагуудад хариуцлан өгч, ашиглалтын явцад хяналт тавьж байх, ашиглалтын явцад гарсан эвдрэл, гэмтэл, зөрчил тутагдлыг арилгах шаардлагатай зардлыг төсөвт суулгах. Төсвийн болон орон нутгийн хөгжлийн сангийн төсөл арга хэмжээний талаарх мэдээллийг нээлттэй ил тод болгох, иргэдэд хүргэх арга замыг оновчтой тодорхойлох, орон нутгийн хөгжлийн сангийн талаарх мэдээллийг номын сан веб сайтуудад байршуулах. Тендерт оролцож байгаа байгууллагуудын дутуу буюу чанаргүй хийгдсэн ажлуудыг нөхөн хийлгэж, хариуцлага тооцсон талаар тодруулсны дараа дараагийн тендерт оролцуулдаг байх. Иргэдийг худалдан авах ажиллагаа болон хяналт шинжилгээний чиглэлээр сургалт мэдээллийн ажиллагаанд оролцуулж, чадваржуулах итгэх санаачлагыг нь дэмжих. Төсвийн болон орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдэж байгаа ажлын явцад хүндлэнгийн хяналтыг харилцан сумын багийн ажлын албанаас төслийн үржимийг бүртгэж иргэдтэй хамтран зохион байгуулах. Орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагааны журмын 9-6-ад заасны дагуу хяналт шинжилгээ үнэлгээний тайлан дүгнэлт зөвлөмжийг орон нутгийн хөгжлийн сангийн захин хуудасаар дамжуулан олон нийтэд тухай бүр мэдээлэх үүргийг аймаг нийслэлийн засаг даргын тамгын газрын хяналт шинжилгээ үнэлгээ дотоод аудитын хэлтэс сум дүүргийн засаг даргын тамгын газар хүлээн гэсэн заалтыг хэрэгжүүлэх. Авилгагүй нийгмийн төлөөх иргэдийн оролцоо төслийн хүрээнд гарсан зөвлөмж бичгийг харилцан сумын засаг даргын орлогч бүрэг очир сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын албаны дарга болд нарт гардуулан өгч, уг зөвлөмжийг харилцан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2019 оны 10 дугаар сарын 28-ны өдрийн хурлаар хэлэлцэж шийдвэрлэхээр төлөвлөгөөнд орууллаа.